Ubuntu систем дээр програм суулгахдаа бол ерөнхийдөө ихэвчлэн энэ Ubuntu Software Center-ээс бол шууд суулгачч болдог байгаа. За, эндээс жишээ хайжгаад ямар нэгэн програм суулгая гэвэл ингэж ороод тэгээд install гэж суулгачдаг. За, минийх дээр бол одоо жишээ энэ дээр install гэж гараад ирж байгаа, нэг дараа суулгачулна. Эсвэл more info гэж оржгаад бас суулгачуд. Одоо суулгацсан байгаа програм дээр бол ингэж харагдаж байна. За, тэгээд зарим програмууд бол нээлттэй их юм биш байдаг тул тэднэр бол өөр тохиргоо хийсний дараа бол идэвхтэй орж ирдэг. За, тэрийг төхрүүлэхин тулд энэ software updates гэдэг рүү ороод эднийг ингэж чеклээд өчтдөг. Copywriting юм юу та. Яг нээлттэй биш тийм програмууд эдрийг бол бас ингэж суулгачч болно гэсэн үг. Тэгээд ер нь бол эндээсээ хайжгаал янз бүрийн юмнууд суулгаад ячиж болно. За, чинь Code Media Center гэх мэт бол ингээд гараад ирнэ. За, хамгийн top rated, хамгийн их хүмүүс нөгөө нэг үнэлж суулгасан юм юмуд бол софтверүүд бол бас ингээд гараад ирнэ. За, ихэнх нь бол нөгөө Windows дээр нээлттэй ихээр байдаг. Чинь Firefox бол шууд анханасаа суудсан байна. За, Chrome суулгая гэд тэгвэл я гараад ирэн. За, энэ Chromium гэдэг нь болохоор яг Windows дээр үүдэг Chrome web browser-ийн нээлттэй ихийн хэлбэр нь байгаа. Тэгээ ер нь бол ялгаагүй. Одоо энэ жишээ нь миний компьютер дээр суудсан байгаа нь бол ингээд харагдаж байна гэсэн үг. За, иймэрхүү байдлаар бол ерөнхийдөө програмуудыг ихэнх нь бол суулгаад хэрэгжүүлж болно. Заавал Windows дээр байгаа програмаа яг тэр чигээр нь ашиглах бол шаардлага байхгүй. Жишээ нь энэ SM player гэдэг бол медиа плеер гэж байна. Видео тоглуулагч. За, дууны програм гэвэл Clementine байж байна. Audacious гэж байна. Би бол жишээ нь Audacious гэдэг програмыг суулгацсан хэрэгжүүлж байна. Тэгээ маш олон тийм сонголтууд байгаа болохоор өөрөө суулгаад суулгаад үзэхэд бол болно гэсэн. За, энэ flash plugin-ийг бол бас ингээд шууд эндээс суулгачч болно. Гэхмэт бол ингээд software center-с баг яг Android, iPhone, macOS шиг бол ийм software app store гэ байдаг шиг software center гэ байдаг. Тэгээд эндээс бүгдийг баг хин химиг суулгачч болдог. За, мөн Windows-ийн програмыг бол бас суулгах боломж байдаг. Тэр нь бол энэ Play on Linux гэд юу байгаа software байгаа. За, энийг бол мөн энэ software center-с эхлээд хайж болоод суулгачч болно. Play on. За, ингээд шууд гараад ирчин тий. Одоо бол би суулгацсан байгаа болохоор энэ дээр ингээд суудсан байна гэж гарч ин. За, би тэгээ суулгацсан байгаагаа нээхээр ийм цаох гарч ирдэг. За, миний суулгацсан байгаа software-ийг бол энд харагдаж байна. За, би нэмж суулгая гэвэл install гэж орчоо. За, ямар төрлийн application юм бэ гэдгийг ингээд сонгоод чин. Гэхдээ эднэрээс бол ихэнх нь бол орлуулж болохоор Linux-ийн програм байж гэдэг болохоор заавал энэ Play on Linux ашиглахгүйгээр Windows-ийн ингэж дамжуулж ашиглахгүйгээр шууд суулгасан нь бол илүү алдаагүй сайн ажилддаг байгаа. За, тоглоомуд бол жишээ нь, за, байхгүй яг Linux дээр энэ software center-с олоо суулгах боломжгүй тийм application-уудыг бол эндээс олоо суулгаж болдог. За, энэ Photoshop бол хамгийн сүүлийн суулгах боломжтой хэлбэр нь бол CS6 ч үгүй тийм үү? Гихмит бол одоо эднэрийг ингээд суулгаж болно гэсэн үг. За, чинь Office-ийн програмууд гэм бол ингээд 2007, 2013 гэд. За, миний хувьд болохоор энэ дээр Office 2007-г суулгацсан байна. Энэ гурван аппликейшнийг суулгасан байна. Excel, PowerPoint, Word-ийг сонгоод суулгасан. За, тэгээд нээя гингүүт шууд ингээд нэгдэд харагдж байгаа. Эндээс бол ерөнхийдөө баг ихэнх юм алдаагүй ажилчна. За, тэрнээс гадна заавал одоо ингэж ийм Play on Linux-аар дамжуулж ингэж Windows-ийн програм ажиллуулах биш, шууд ийм WPS Office зэрэг бол програмыг суулгаад шууд ашиглаж болно. Яг Linux-ийн өөрийнх нь илүү хурдан, илүү найдвартай ажиллана гэсэн үг. Ерөнхийдөө ингэж Play on Linux-аар дамжуулж суулгаж байгаа нь болохоор Wine гэдэг програм байдаг.
Vine бол олон хувилбарт энэ ажилтг програмууд нь янз бүр байдаг учраас Vine-аар ерөнхийдөө Windows-ийн програмыг суулгахад бол жоохон төвөгтэй, асуудал ихтэй. Тэгэхээр энэ Play on Linux-аар суулгасан нь хамгийн амар байдаг аа. Анх сурч байгаа хүмүүсийн хувьд бол за тийм бүр шаардлагатай гэвэл өөрөө оролцож аваад Vine-аар яг энэ Play on Linux дээр байхгүй програмыг бол өөрөө бол бас суулгаж болдог гэсэн үг. За иймэрхүү байдлаар бол програмуудыг суулгаж болдог. За эсвэл мөн Google-ээс тухайн програмаа хайж агаад тэгээд Ubuntu дээр бол CigDev гэсэн өргөтгөлтэй байдлаар татаад авчиж татаж аваа суулгачиж болдог гэж байгаа. За жишээ нь би энэ дээр Play on Linux. За өөр нэг програмыг би өмнө яг хичээл дээр бас танилцуулж ирсэн. VirtualBox гэдэг програм байгаа. За энэ яадаг програм бэ гэхээр ямар нэгэн өөр Windows ч юм уу Linux өөр үйлдлийн системийг бол Ubuntu дотор Ubuntu ч гэхгүй дээ ер нь Windows бусад системдэр бол суулгах боломжтой гэдэг. За жишээ нь Ubuntu дээр би VirtualBox суулгая гэвэл эндээс татаж аваад жишээ. За би 16.04 миний. За юугаа энийг харъя гэвэл bot гэж чад ямар хувилбар вэ гэдгийг өөрөө харчиж болно. За тэгээд минийх 16.04 64 битийн хувилбар гээд ингээд татаад авахар dev гээд файл татаад авна. За тэгээд татагдаад нээхээр за би бол одоо татахгүй зүгээр нээхэд бол software center төрөний яаж гэсэн чиг install гээ гараад тэгээд суулгаад суучна гэсэн үг. За тэгэхээр минийх бол суудсан байж гэн. Одоо энд би Windows XP 10 тэгээд Mac гэсэн 3 үйлдвэрийн систем суулгасан байж гэн. За тэгэхээр одоо би өөрийнхөө компьютер дотор энэ суудсан байгаа Mac-ийг чинь ажиллуулж харуулъя. За Windows-ийн програмууд мөн зарим програмууд бол ерөнхийдөө ажиллахад хэрвээ хэцүү байх юм бол Ubuntu дотроо бас ингэж суулгаж яагаад дахиад Windows суулгаж яагаад тэгээд хаяа энтер ашигладаг тийм програмуудыг бол Windows ашиглаж суулгачаад тэгээд хаяа нэг нэгэд ашиглачаад байж бас болдог. Mac-ийг ч гэсэн. За ингээд жишээ нь Mac миний компьютер дотор бол Mac ажиллаж чайна гэсэн. Ubuntu дотор дахиад ингээд Mac суулгаад ашиглаж болж байгаа гэсэн. За. Иймэрхүү байдлаар бол ашиглаж болдог гэж байгаа. За мөн Windows 10 яаж ажиллаж байна вэ гэдгийг бас харчиж болно. За жоохон уншиж байна. За ер нь бол яг энэ VirtualBox-ыг суулгахад бол аль болох RAM тэг компьютерийн үзүүлэлт сайтай байх юм бол илүү сайн ажиллана. Олон би чинь эднэрийг бүгдийн зэрэг бас ажилтулж болно. Тхийн тулд бол миний компьютерийн үзүүлэлт нэлээ өндөр сайн байж ажиллана гэсэн. Миний компьютер дээр бол уг нь бол зэрэг ажилчдаг аа. Аман 6 гига RAM-тэй тийм их үзүүлэлттэй болохоор хайрцан гайгүй ажиллаж байна. За 8 Cortex бүтээ. Тэгээд ийм 16-аас 32 гигагийн RAM-тай энтер байх юм бол бүр хангалттай олон системийг нэгэн зэрэг ингээд ашиглаад байх боломжтой гэж байгаа. За ингээд миний компьютер дотор Windows 10 үйлдвэрийн систем ингээд ажиллаж чинь тий. За. Трачи. За мөн энэ чигээр нь шууд ингээд save machine state гэдээ ингээд хадгалчих юм бол яг shutdown хийж онтраагүй яг энэ чигээрээ буцаад асчдаг гэж байгаа шүү дээ. Бол box-ийг нэг даваадлаа. Тэгээ мөн тухайн үеийнхээ snapshot гэд нэг үе дээр компьютерээ сануулад хадгалчих юм бол snapshot хийгээд хадгалчих юм бол одоо энийг дараад дискэн дээр зай эзэлдэг ч гэсэн дараа нь яг тухайн үеигээ буцах нөгөө Windows Restore энтер шиг үйлдэл бол илүү амархан хийж болдог байгаа. За ийм хит хитэн байдлаар бол суулгаж байна. За сүүлийн нэг юу нь бол шууд command line дээрээс terminal дээрээс бол
программыг суулгах боломжтой гэж байгаа. Энийг ашиглахад бол AppGate гэдэг энэ юг ашигладаг. Суулгахдаа яадаг вэ гэхэл чинь sudo apt-get гэдэг өөрийнхөө нууц үгийг хийгээд тэгээд apt-get update гэдэг нууц үгээ хийхэд бол ерөнхийдөө энэ бол программын татаж авах хайгуудыг бол шинжиж өгдөг. Энэ яг апдейт нь бол өөр онц үйлдэл хийдгүү. Гэхдээ ер нь юм суулгахынхаа өмнө апдейт хийчих нь зөв. За тэгээд VirtualBox програмыг чинь суулгая гэх юм бол apt-get install VirtualBox гэд суулгачдаг. За энэ 5-1 хувилбар гэдэг нь сүүлийн хувилбарыг энэ яг юунаас нь суулгая гэвэл эхлээд эдгээр үйлдэлүүдийг бол хийдэг байгаа. Жишээний source list гэд файл дотор ийм мөрийг нэмж оруулж өгнө гэсэн үг. За тхийн тулд яах вэ гэхээр шууд sudo гэж яагаад gedit ингээд нээчихэр бол энд нэгддэг байгаа. За энэ дээр саяны тэр dev гэсэн энэ мөрийг нэмээд гэх юм бол за энэ дээр жишээ нь yakety гэдэг нь болохоор сүлийн одоо энэ 16-гийн 10 хувилбар болчихсон. За миний хувьд бол 16-гийн 04 учраас xenial энийг нь бол xenial гэдгээр xenial гэж унших юм уу? Гэж бичгээр сольж хийж өгнө гэсэн үг. За жишээ одоо энэний хамгийн доор сайн хуулж авсан мөрөө нэмээд за энэний оронд копитод энийг тавиад за ингээд энэ юугаа бол хадгалаад гарчна гэсэн үг. За миний хувьд бол энийг хадгалахгүй. За ийм байдлаар яагаад тэгээд энэ хоёр тушаалыг бас терминал дээр өгөөд яаж болно. За эсвэл шууд жишээ нь энэ хоёр тушаалыг шууд өгөөд тэгээд яачч болно. Түүнийхээ дараа энийг ажилуулхад бол шууд хамгийн сүүлийн хувилбар нь сууна гэсэн үг. За ийм байдлаар ингээд command line-аас бас суулгач болно. За энэ доор энэ суулгаж байгаа энэ болохоор PPA буюу яг хаанаас ингэж татаж суулгах вэ гэдэг хаягийн заагаад өгчдөг. За энэ тохиолдолд бол шинжилэлт нь шууд автоматар миний компьютерт орж ирээд байдаг гэсэн үг. Заавал нөгөө нэг өөрө энэ DB-с суулгасан тохиолдолд бол хамгийн сүүлийн шинжилтүүд бас зарим UI софтверүүд нь өөрөө татаж авдггүй тохиолдолд бол шинжлэгддэггүй байгаа. Тэгэхээр энэ PPA-ийг суулгах юм бол repository гэж ярддаг. PPA-ийг суулгах юм бол шууд автоматар апдейт нь хийгдээд яваад байна гэсэн үг. Тэгэхээр ингэж суулгах нь илүү ашигтай. Бас хамаагүй юу тийм итгэлж бүрэн итгээгүй тийм PPA суулгах юм бол бас компьютерт чи илдэв өөр юм суулгах магадaltaй учраас бас болгоомжтой байх ёстой гэсэн үг. За ингээд ерөнхийдөө иймэрхүү байдлаар хит хитэн янзаар Ubuntu үйл системдээ програмуудыг суулгадаг байна.